Өнөөдөр бол дэлхийн нийтээр аж үйлдвэрлэлийн эдийн засгаас мэдлэгийн эдийн засаг руу шилжиж байна л да. Тэгэхээр мэдлэгийн эдийн засгийг хөгжүүлж байж бид одоо улс орныхоо өрсөлдөх чадварыг, бүтээгдэхүүний өрсөлдөх чадварыг шинэ мэдлэгээр дэлхийн зах зээл дээр гаргаж тэрүүгээрээ дамжуулж улс орныхоо хөгжлийг хангах юм цаг үе ирж, энэ чиглэлд улс орнууд хүчтэй бодлого хөтөлбөрөөр хэрэгжүүлж ажиллаж байна л да. Тэгэхээр энэ анх одоо мэдлэгийн эдийн засгийг бид хөгжүүлэхэд юу чухал вэ гэхээр мэдлэг оюуныг үйлдвэрлэгч гол цөм болсон их сургуулиудын үүрэг оролцоо асар өндөр юм л да. Тэгэхээр энэ гадны хөгжингүй улс орнууд их сургуулиудын үүрэг оролцоог хэсэх үүднээс тусгайлан хөтөлбөр олсруулж ажиллаж байгаа. Тухайлбал Оросын холбооны улс, хөрш хоёр орноорол жишээлээ л да. Оросын холбооны улс бол 5-100 хөтөлбөрийг 2000 оны эхэнд бол хэрэгжүүлж эхэлсэнийг та охин мэдж байгаа. Тэр бол 5 их сургуулийг Оросын холбооны улсаас дэлхийн шилдэг 100 их сургуульд оруулах ийм бодлого хэрэгжүүлж ажиллаж байгаа. За хятад улс гэхэд мөн адилхан одоо 3000 гаруй ихтэй сургуулийн бараг 39 нь судалгааны их сургууль болж өнөөдөр хөгжсөн гэж ингэж шилж байгаа. Тэгэхээр энэ 39 их сургууль мөн л адилхан одоо тодорхой хөтөлбөрүүдээр дамжуулан хөгжлийн өнөөгийн төвшин авч ирсэн гэж ингэж үзэж байгаа. Энэ бол Хятад улсын засгийн газраас 985 төслийг өөрөөр хэлбэл 98 оны 5 сард эхлүүлсэн энэ төсөл байна л да. 2005 онд бол энэ төслийн 2 дахь давалгаа эхэлсэн. За мөн Хятад улс бас 211 төслийг хэрэгжүүлж эхэлсэн 2000 оны эхэнд. За энэ бол мөн 21-р зуунд 100 их сургуулийг шилдэг одоо дэлхийн их сургууль болох юм зэрэгтэй үднээс хэрэгжүүлж эхэлсэн гэж. За энэ болгон бол тухайн улс орны хөгжлийг төгсгөхөд дэлхийд одоо өөрийн байр суурийг бий болгох, тэнд өөрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг байршуулж чухал түлхэ зөксөн гэж ингэж үзэж байгаа юм. За тэгээ энэ бүхнээс үсэх юм бол энэ сургуулийн зохион байгуулалт бүтц одоод одоо хамтын ажиллагаа гэдэг олон хүчин зүйлийн нөлөөллөлүүд бол энэ их сургуулийг судалгааны их сургуулийг бий болгож хөгжүүлгээд тусгайлан одоо их үүрэг оролцоо одоо бий болж байна гэж ингэж үзэж байгаа юм. Тэгэхээр Монгол улс ч гэсэн одоо мэдлэгийн эдийн засгийг хэрэгжилтэнд оруулах мэдлэгийн эдийн засгийг хэрэгжилтэнд оруулах чиглэлээр мөн энэ чиглэлд олон энэ оюуны өмч инновацийг хөгжүүлэх чиглэл тусгайлан засгийн газрын бодлого хөтөлбөрүүд гаргаж үйл ажиллагаагаа чиглүүлэн ажиллаж байгаа юм л да. Тэгэхээр энэ болгоно бас Монгол улсыг өөрөө мэдлэг сүйлэн хөгжих зөв болцоог үрдүүлэхэд засгийн газраас гарч байгаа үйл хөтөлбөр хууль энэ одоо тогтоомжууд чиглэгдэж байна гэж ингэж ойлгож болох юм. Тэгэхээр энэ судалгааны их сургууль гэдэг юм бол Карнегийн сангийн эндээд болцлын хорооноос зөвлөөс анх одоо 1970 онд энд нэр томьёо гаргаснаас хойш өнөөдөр судалгааны их сургуулийн тухай бид их ярих боллоо л доо. Тэгэхээр энэ их сургуулийн бүтц зохион байгуулалт одоо дотоод хүчин зүйл гэдэг сургуулийг хөгжүүлэхэд судалгааны чиглэлд илүү одоо гүнзгийрүүлэн хөгжүүлж, төгөлдөржүүлж, боловсруулахад олон хүчин зүйлүүд нөлөөлж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой бас одоо их сургуулийн их сургуулийн хөгжүүлэхэд энэ одоо олон бодлого чиглэлүүд бий болж, хөслүүд бий болж ирсэн гэж ингэж үздэг. Тэгэхээр сургуулийн байгууллагаас одоо сургуулийн байгууллагаас судалгаанд үндэслэн энэ зай гарга хэлбэрүүдийг өөрчлөлт оруулах энэ болгонтой холбоотой бас олон асуудлууд яригддаг. За энэ үеийн бол их сургуулиуд нь судалгааны явуулахтаа оюутнуудын хичээл заах мөн одоо энэ хүрээнд ажиллахад бэлтгэж чиглэж одоо үйл ажиллагаа чиглүүлж ингэж ажиллаж байгаа юм. Тэгэхээр дараагийн одоо үе шат бол энэ сургалт судалгааны ажлыг үйлдэл холбоо одоо явуулах замаар нийгмийн эдийн засгийн хөгжилд одоо бүтээлчээр оролцох энэ боломжийг бий болгох энэтэй холбоотой ажлууд бол нэлээд хэрэгдэж байна. За энэ хувьсгалнууд их сургуулийн 3 дахь эрхэм зорилго гарч ирэх үндсэн суурь болсон гэж хэлж үтж байгаа. За эхний эрхэм зорилго бол сургалт нь 2 дахь эрхэм зорилго болох судалгааны ажлыг дэмжих, улмаар нийгэм эдийн засгийн хөгжилд хувь нэмэр оруулах. За 3 дахь эрхэм зорилгод одоо хүргэдэг гэсэн ийм зүйл байдаг. Тэгэхээр сүүлийн үед бол бий болж байгаа энэ их сургуулийн зарим нэг бүтцийн талаар зөнд товчхан авч үзгийг зорилоо. За эдгээр бүтц нь бол боловсрол шинжлэх ухаан бизнесийн интеграци хангахад чиглэж байгаа.
Тэгэхээр өөрөөр хэлбэл сургууль бизнес ялцсан болоо хөгжүүлэх, ер нь судалгааны их сургууль хөгжүүлэхэд энэ бизнес их сургуулийн хамтын ажиллагаа, аж үйлдвэрийн уялдаа болов асар чухал үүрэгтэй гэж ингэж ойлгодог. Тэгэхээр энэ утгаар би нэг хідэн зүйлийг бас энд дурдъя гэж бодож байна. Тэгэхээр үндсэн хідэн хэсэгт бол энэ судалгааны их сургуулийг төгөлдөрж өгч хөгжүүлэхэд одоо дэлхийн нийтээр авч үзэж байгаа юм л да. Үүнд бол нэг нь бол энэ технополис гэж. За энэ нь бол технологи бол одоо янз бүрийн технополис бол янз бүрийн бүтцийг хамарсан энэ конгломерат байдлаар зохион байгуулагддаг гэж ингэж үздэг. За энэ зарим энд бол зарим хэсэг нь одоо матрицын бүтцтэй, зарим хэсэг нь бол одоо чиг үүргийн бүтцтэй юм байдаг. За энэ их сургууль нь уламжлалт их сургуулаас дороо гэж одоо 3 элементээр ялгддаг гэж ингэж үздэг байна. За нэгдүгээр нь энэ бие даасан хуулийн этгээд байдлаар ажилддаг нэгж байгууллагатай байдаг. За эдгээр байгууллага нь бол нийгмийн шин хэрэгцээг хангахад чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг гэж үздэг байна. За тухайлбал насан туршийн боловсрол олгох төв, туршилтын төв, бизнес инкубатор төв гэдэг энэ олон төвүүд нь бол тэгж бие даасан хуулийн этгээд байршиж үйл ажиллагаа явуулж их сургуулийг дэмж хэлбэрээр ажилддаг. За хоёр дахь нь бол энэ эвтэй чигт одоо үйлчлэлтэй нэгж хэсгүүд. Зорилготой өрхийн тулд одоо хэвтэй чиглэлийн уялдаа холбоо мэдээллийн урсгалыг хангаж байдаг гэж үзэж байгаа. За мөн гурав дахь нь бол их сургуулийн профессоруудын санаачлалаар зөвхөн судалгаа хийдэг. Эсвэл одоо зөвхөн үйлч сургалтын үйлчлэг хөгжүүлдэг нэгж үүд гэж байж болно. За энэ бол бас л одоо их сургуулийн дээр байдаг үндсэн нэгж үүд мөн их сургуулийг дэмж хэлбэр ажилладаг. За их сургуулийн энэ бол Америкийн их сургуулиудыг энэ жишээнд бол хамааруулан үзэж болох юм. Жишээ нь Харвардын их сургууль нь бол 1944 онд судалгааны одоо 1970-аад оноос судалгааны одоо ажлуудыг нэлээд эрчимтэй зохион байгуулалтаар хэрэгжүүлж ирсэн гэж ингэж үздэг. За тухайлбал өнөөдрийн байдлаар бол Америкийн их сургууль нь 144 судалгааны төвтэй сургууль нь ажиллаж байна. За энэ бол 35 нь бол байгалийн болон нийгмийн ухааны, 13 нь бизнес, 37 нь анагаах ухааны чиглэлээр, 18 нь бол хууль эрх зүйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг гэж ингэж судалгаа гарсан байдаг. За эдгээр төвүүд нь бол матрицын бүтцтэй үйл ажиллагаа явуулж байгаа. За мөн энэ Америкийн их сургуулийн дэргэд 10 коллеж байна. Стэнфордын их сургууль, Харвардын их сургуулийн дэргэд. За энэ Харвардын их сургуулийн нийт оюутны 35% нь бакалаврын, 65% нь магистр, докторийн сургуулиуданд бол амрагдж байгаа. За хоёр дахь нь энэ их сургууль нь корпорацийн хэлбэрээр хөгжиж байгаа юм туршлага байна. За их сургуулиуд нь бол орчин үеийн мэдлэгийг одоо бүтээхийн зэрэгцээ түүнийг нэвтрүүлж чаддаг байх. Энэ асуудлыг чухал юм. За үүний тулд бол эрдэмтдийн маш одоо хүчтэй лабораториуд эрдэмтдтэй байх юм шаардлагат бий л дээ. Тэгэж онлын их сургууль бол онлын өндөр түвшний судалгаанууд хийж байгаа юм өөрөктэй ажилтгийг юм байгуулах. Тиймээс энэ их сургууль шинжлэх ухааны хамгийн сүүлийн үеийн олд амжилтын судалгаанд төлхөө анхаарч өндөр технологийн хөгжүүлэх тал дээр бол ажилладаг байна. Тэгэхээр багш нь эрдэмтдэд оюутнуудын одоо маш өндөр шалгуураар шалгаж авч энэ одоо судалгааны их сургуулийн төвшин шаардлагыг хангаж ажиллах хэмжээ мэдлийн болсон үед тавих шаардлага тэмцээр өндөржүүлж ирсэн байна. Гурав дахь нь бол инновац төшгэлсэн их сургууль гэж ингэж байдаг. За инновац төшгэлсэн их сургууль нь төрийн санхүү үйлчлэлд буурж их сургууль хоорондын одоо өрсөлдөөнүүд нэлээд бий болж ширүүлсэж энэ нөхцөл бол их сургуулиуд зах зээлийн журмаар одоо ажиллахад хүрдэг. Тэгэхээр их сургуулийн хөгжлийг хангах гол зүйл бол мэдээж одоо энэ зах зээлийн зарчмаар ажиллаулж өөрийн одоо хүч болцоогоор зах зээлд өөрийн байр суурийг олох юм явдал байна л да. Энэ чиглэл бол. Тэгэхээр энэ бол бас манай орны хувьд ч гэсэн энэ чиглэлээр бас томоохон бодлого шийдвэрүүд гарч байгаа. Гэхдээ харамсалтай нь бол энийг хэрэгжүүлэх эрх зүйн дүрмжүүд зохицуулалтууд бол дэлгэн гарч хамжиг бат холбоотой зарим зүйлүүд бол одоо төдийлөн санснаар явж өгөхгүй байгаа юм зүйлүүд байгаа.